За наваа ганц зэрэг гэдэг. Ба Солонгос улсад ирээд одоо 6 жил болж байна. Ер нь бол Дундгов аймгийн Харьяат. Аа, Говьсүмөр аймагт бол 7-8 жил амьдарсан. Гэхдээ би чамайг хичээж мартахгүй харт минь хинээс ч илүү. MND Music. Контентын ерөнхий ивент гэдгэгч Jema Miracle Group. За сайн байна уу? Өнөөдрийн мэндийг хүргье. За энэ өдрийн мэндийг хүргье. За манай ганцаар маань миний өөрчлөгээр Gamepot-оос өнөөдөр цаг цаваа гаргаад хүлцэн ирсэнд маш их баярлалаа. За баярлалаа. За тэгээд манай үзэгчдэд бол өөрийгөө сайхан танилцуулаад өгөх нь зүйтэй болов уу гэж бодчих шиг. За тэгэлгүй яах вэ? За наваа ганц зэрэг гэдэг. Ба Солонгос улсад ирээд одоо 6 жил болж байна. Тийм, тэгээд ер нь бол Дундгов аймгийн Харьяат. Аа, Говьсүмөр аймагт бол 7-8 жил амьдарсан. Тэгээд суугал нутаг маань Говьсүмөр аймаг гэсэн үг. Баярлалаа. Тэгээд өнөөдөр манай контентын ерөнхий ивент итгэгчээр Jema ажиллаж байгаа. Аа, мөн хишиг хүнс трейд манай ажиллаж байгаа. Тэгээд энэ хүү байгууллагууд маань өөрт чинь бас бяцхан гарын бэлэг илгээсэн байгаа. Энийг бас дамжуулан. Оо тийм үү. За баярлаа. Зя. Зя. За тэгээ бүгдээрээ хамтдаа. За маш их баярлаа. Синк хамтлагийн дуусна уучил дуг. Манай ганцоо маань коверлж та бүхэнтэй хүрэх нэ. Баярлаа. За баярлаа. За. Эрүүл хүнс Монгол амтыг танд. Хишиг хүнс трейд. Тэвчээр гаргаж чадаагүйг минь уучлаарай. Долон үлэмсийг минь нарчаагүй уучлаарай. Догдолсон зүрхийг чинь би мэдэрсэнгүй. Бүтэл би дурлал танамайга уучлаарай. Үлэн уруулаараа хүнсэгүй уучлаарай. Хойног тэсэн үлийг чинь анзаараагүй уучлаарай. Урсах нүлэмсийг чинь нарчиж чадсангүй. Хүнийг юм бараг ширчил байг. Нүдэндээ бүгүнийг хураахаарай. Үнгийн бороо ширчил байг, хаврын бороо ширчил байг. Сэтгэлдээ бүцөөлөн гот хэгэрэ. Хаврын бороо, харин бороо юм шүү хайртэмээ. Би хайрыг минь уучлаарай. Итгэж өгөөгүй сэтгэлийг минь уучлаарай. Гэхдээ би чамайг хичээж мартахгүй харт минь хинээс ч илүү хайрлахаа чамдан амьдя. Хүнийг бороо шивэрчи Дэ бүгүнийг хураахаарай.
үнгээ